Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3 өргөлгөн дээр сугатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиалтхай 7 өнөө бүрийн даваагаас баасан өргийн агент цаг мөчөд радио 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаа сүрээтэгаар яаран нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатарт 17 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 10 дугаар сарын 17-ны пүрэв гарагийн яаран нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. Би хонх гацсан сая. Студид хөтлөгч Мега Ангараг Анжига Гэрлээ за нойрлогчаар мөнгөцгийн төвшин байрнаар ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар М банк за мөн кофе төлөхмөл хамтран ажиллаж байна. Тэр кофетаа авчирмаар байна. Ангараг мөнгөө ойрхоноор аваад тэр. За. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдвэн байна. Бэлгийн замаар ирсэн утас гэдэг сэдвээр ярилцснаа. За. Охой. За бэлгийн замаар утас авч байв уу? Эсвэл шин загварын утас хин нэгэнд бэлгэлж байв уу? Мига. Тэг бэлгийн замаар утас авчихсан да. Одоо яар яар түүхээ яар ямар утас яаж авсан? Энэ 13. Яаж авсан? Ямар замаар авсан? Нэг ахас, аа нэг ахас. Нэг сайн ахас. Урд сууж чинь миний. Би гэр бүлийнхэндээ ч хэлээгүй байгаа. Чи Салангаас дууд сожижж авч гүсэн утсыг ингэж дэлхийд даяар зарлаж болохгүй. Алаа ангараг 16 авч өгсөн. Тэ? Намаа яа. Хай гацлаа. Яа, сайнстай хүүхэд төрөлт гацлаа. Яа, чи ингэж гацаа чаддаг юм аа. Йоо. За ангараг утас авч ирсэн үү? Одоо энэ бэлгийн замаар шүү дээ. Бэлгийн зам гэдэг ойлгож байгаа тий? Бэлгийн замаар манай эхнэр энийг лизэнд өчсөн шүү дээ. Аа, эхнэр нь бэлгийн авч ирсэн. Лиз гэдэг нь хурд мэддэг тий. Чи өөрөө хүнд бэлгэлжсэн юм уу? Наадах чинь юу гэдэг утас? Яг үнэндээ бол яг үнэндээ бол бэлгэлж байгаагүй хүнд ч утас. Аа, Мегагийн болохоор 13 Pro Max гэсэн тий. Тий шүү дээ. Энэ хамгийн гол нь. Минийх нь 24 Ultra. Аа, яа. Маш амар үнэтэй утас шүү дээ. Тий, хамгийн сүүлд. Чи тэгээд юу асан шүү дээ? Чи буцаад их нэртэй утас лизингдэж авч өгөөд шүү дээ. Ут 16-аг бол тэгсэн шүү. Тий шүү дээ. Тэгээд хариуцаа бол бариутаа тэр чинь адилхан л бэлгэлсэн юм шүү. Аа, наадах чинь бариад ичих юм уу? Авч өгсөн юм уу? Тий. Оо. Би энэ чинь сонсоод байгаа болохоос ингээд ойрхоноос харж үзээгүй шүү дээ. Би юу яасан шүү дээ? Анжаахын тэр нөгөө нэг юу юм шүү дээ. Компьютер шиг утсыг би бас лизингдэж авч үзсэн. Бидтэй аюу тийм үү? Эдийн сонирхолгүй мэдэгдээд байдаг аахгүй юу? Начин шилэн алт. Камерны шилэн. Анх дөнгөж 15 ингээд гарч яхад байж шүү дээ. Ами 15-тай байсан юм байна л да. Би мэд нөтх нь мэдхгүй заяа. Тэгээ яаж мэдсэн гэж нэг бичлэг хийх гээлээ л үү? Аа тийм. Нэг ийм нөгөө нэг өөрийгөө ингээд нөгөө нэг танилцуулдаг нэг ийм бүгж гарсан шүү дээ. Тэгээ ингээд тэр бүжиг ингээд утснаар ингээд охингууд ингээд миний бүх мэдээлэл ингээд гараад ирдэг. Одоо миний нэр ус болдог тий. Тэг чи миний утсан дээр ингээд болохгүй байсан чи би нөгөө орой эфирийн нөгөө чанцаа Ами 2-ыг байхаар нь тоо 2-ын утсан дээр нэг үзээд хий даа гэдгсэн чи тэгжид тэхэд л яа нөө чиний хамр утсан ямар утсан гэж асууж байгаа байхгүй юу. Тэгсэн чин чанцаагийнхаа 10 тэгээд Амигийнхаа 15 одоо яг тэр үчи дөнгөж 15 гарч ирсэн. Тэгээд амар үнтэй утс байдаг гэдгийг мэдсэн шүү дээ. Тэр үстэй янз юм байна уу? Ти одоо энийг чсэн би хараад S24 Ultra гэдэг нь мэдэхгүй л байхгүй юу? Та бэлгийн замаар одоо одоо шүү дээ нэг юм чухал юм байна. Одоо миний энэ нөгөө хэдэн тоогоо амар ашиглана гээл авсан. Хүний үнэтэй цайтай ямиг эмхлэхээс өмнө заадаг үү? Тэгээд нөгөө нэг гяттаас ирж байгаа утас чи ирсэн билүү? Ирсэн шүү дээ. Би одоо бариад яваад байгаа үстэй. Таны утас дэлгэдэг. Тэр бэлгийн замаар ирсэн юм уу? Үгүй үгүй би тэр худалдаж авсан. Та бэлгийн замаар хүн утас өгч утас авч ирсэн юм уу? Утас авлгүй яг утас өгч чөлөө. Охиндоо яг тэр сүдрөөр нь утас бэлгэлж исэн аа хидчүүлээд бас л сайн. Би охиндоо iPhone 15 Pro Max лизингээр авч гүсэн гэдэг чи тэр чи бэлгийн бэлгэлсэн гэсэн үг үстэ. Одоо би ингээд төлөөл явж байгаа шүү. Би тэгээд тэгж бэлгэлж исэн. Та тэ надад та болоо миний 13 авчихсан. Нөө юг болоо тэг. Тэрийг бас ярихгүй л баг санаатай байх юм. Энэ нэг юм чи байн санаад ямар төвхтөө хөхд бай. Юу. За тэгээд юу. Юуны бэлгийн замаар утас авах та. Манай нөгөө нэг нэг найз Бээжинд утсаа шинчлээд тэгээд нөгөө утас нь өөрийнх нь өмнө барьж исэн утас нь би авъя гэсэн чи надад бэлгэсэн. Тэгэд яваад хятаас явуулсан. Би хичнээн жил барьлаа да тэр утас. Амар удаа барьсан. Бараг 5-6 жил барьсан. Камер нас хөгийн тий. Нөгөө тэр чи миний буруугийнхоор хий. Ууг нь эрэхтэй янз бүр юм ирсэн. Би тэгэл хамаагүй намаагүй салгалж байгаа тэр штэ. Тэгээд найзынхаа тэр утсаар штэ. Сая л одоо сая л энэ сольж штэ. Хичнээн жил гангарлаа.
гойлоо хүмсэн ээж болсон юм тийм шүү дээ гойлоо хүмсэн ээж одоо шүү дээ нэг ийм л юм аа нэг уцаа ашиглаж чадахгүй байна ерөөсөө би маш тэнэг юм байлээ өөрөө нэг супер уух уцаа ашиглаад супер болно гэсэн тийм яг үндэ уцаа ногоон тавч дарна фэйсбүк гэдэг үү тэгээ болоо ой тэр доотны юм үзэг байлээ шүү дээ үзгийн ой манай охин биш дээ надаар ах уцаалууд юу гэж ярьсан гэж наа юу гэж би тэрхийг угаасан гэж наад чи нөгөө бид нар чи хоёулаа хамт лизингээр 13 промокс охин аваад би болохоор зэрэг нөгөө A52 авсан штэ. A53 ч үлээ. Тэсээ дэрийг хойлоо хулгаад алдсан штэ. Тэр миний уучиг хойлоо хамт явж байгаад алдаа өлтэй. Тэгээ би ингээд авсан шүү. Тэгээ та тэр уучиг надад өгсөн штэ. Тэрий чи би тэгээ хамт арч агаад нэгэд өгчихөө бид. Тэгээд ингээд байхгүй уучны лизинг төлж төлж дуусгасан штэ. Тэг чи дараагийнхаа уучиг манай охин ингэж хэлж байгаа юм надад. Ээж одоо ингээд би тэг ингээд 15 Pro Max хамгийн сүүлийн юу уучсан ингээд авчих юм болоо штэ те. Тэгэл хойл ингээд гой бичлэг мичлэг хийгээл ээж охины блог блог хийгээл те. Тэмүүд нь бас авас нэрээ YouTube дээр нэг тийм бас чанальтай олчих юм болоос хөрх явчих юм болом болов гэд би бас бодож байгаа байхгүй тэгвэл за тий тийгээд аваад нэгч бичлэг хийгүүдгөө одоо гэхдээ тэр тэгж байгаа онгод нь ороод хийн штэ би мега битээр хичнээн өдр сараар ярьж ичтэй биш нэг өдөр онгод ороод сая би бүжгэлдэж штэ тий би чаба чаба рапа би чи би гэж хийж штэ уул нь манай охин битээр тэр яг ярьжсанараа ээж охин хоёрын блог хийх юм бол алх байхгүй манай охин ч бас яг үеийнхэн дундаа асны хөөрхөн инфлюенсер инстамэнстан бол надаас идүү дагагч тааш Тэнгүүд мань ягтаас нэг өөрийнхөө үеийнхэн дотроос тий ээж нэрийн үеийн дотор тий мань хоёр ээж өгсөн юм бол саах гэдэг аахгүй уулаа тий байхгүй нэгч бичлэг хийгээгүй. Үгүй чи хэрвээ яг тийч болоо хийх гэж байгаа бол чи энэ нарантул дараас нэг алдарт ихийн 2 дугаар одоо аваад зүчсэн. Тэгэл чи зүгээр гэрлээ штий. За тийм ээ. Гэрлээ чи гинрэл мото юм гэж юу юм. Юу гэсүг юм. Яах чам тэгэд байхгүй хөөхтэй хөөхтүүдийн төлөө одон зүйл гэж яах гээд байгаа. Ой асаргаа хоёр хөөхтөргөл авчих. Тэгэл дураараа юм яах. Чи юу яадаг ажил хийдэг хоёр хөөхт хэрэгтэй. Тий энэ хоёрыг л өргөд авчихгүй юм даа. Йой, тэгээ одоо би алдарт их болвол яах юм? Од болох юм уу? Учи тэггүй яах юм чи блог блог юм гээд алдарт ихийн блог гээд айгүй байна. Шал өчтэй. Зүгээр ээж охины блогороо явах юм бол яах вэ? Чи тэгээ яач тээ үсээ ногоон дор болчих. Үгүй, одоо өстө үсэндээ юу ч хөрөхгүй. Миний үс шүүр болчиход байна. Ууг нь 7 өнгөөр солонгорсон бол. Гэрлийн чин гинэг бол гэрлээ амдахгүй л дээ. Гэрлэг бол хөөргөд таригдчихсан. Охин нь болоо хийгээд гүнгүүд. Тэгээд яав. Охиндоо нэрэ таригдуулсаар явна. За Улаанбаатар хотод 17 цаг 20 минут болсон. Манай найруулагч санд асуулга оруулсан байна. Саяхан авсан уцсныхаа дэлгэцийг хагалчихсан гэдгээ эхнэртэй ч юм уу нөхөртөө яаж хэлэх вэ? Нэгд нь орондоо ороод учраа олно. Хоёрт нь чимээгүйхэн дэлгэцээ солиулна. Гуравт нь хагаснаа мдээгүй болж жүжиглэн. Дөрөвт нь хүүхэд хагалчихсан гэж гүжирдэн. Энэ ямар аймар юм бэ? За манай наад чи ямар аймар асуулт вэ? Санд асуулганд эцэгтэй оролцоораа нэвтрүүлгийн хамтран ажилагчаар М-банк хамтран ажиллаж байгаа. За М-банк. За манай жижиг дунд хувраа бизнес эрхлэгчид бол бараг л байнгын цаг наргүй ажилладаг хүмүүс байдаг шүү дээ тий. За тэгвэл М-банк 12 сарын 31-ний дуустал буюу энэ оны дуустал та нарынхаа одоо эрүүл мэнд гэр бүлтэйгээ өнгөрөх цаг хугацааг дэмжих зорилгоор орлоготой бол бэлэгтэй гэсэн хөтөлбөрийг зарласан багаа. За бизнесийн орлогоо М-банкны дансандаа хүлээн авгаад 1000 төгрөг тутамд 1 оноо цуглуулах юм байна. За цуглуулсан оноогоор сар бүр зарлагдах бэлгүүдээс авах боломжтой гинэ. Тэгээ энэ бэлгүүд нь айгүй гоё гоё юмнууд байгаа. Жишээлбэл цоо шин өвлийн дугуй. Хи ямар хэрэгтэй. Ийм тийм ээ. Интермеди оо тийм. Интермеди. Имлэг юм байна. Шин имлэг баригдчихлаа шүү дээ. Интермеди. Интермедийн хосын шинжилгээний багц. Samsung S24 гар утас гээд олон бэлгүүд байгаа гэж. Энэ ангаргийн бариад байгаа утсыг бэлгэл авах байна. За тэгээд шинжилгээний багц ч амар бас нэлээд өргөн өндөр үнэтэй идэг штэ. Тэгэхээр бүр хосын шинжилгээний багц гэхэлээ. Тэгээд интермеди гэхэлээр бүр амар үнэтэй. Айгу том бэлэг байгаа байхгүй. Та лизингэд хамрагдаж утсаамааргүй бол энэ банк аппликейшнийг татаарай. Аа ёо. Тийм ээ. Гоё юм. Одоо ингээл тэ бүтэн биеийн шинжилгээнд орох чинь бол 2 цаг 500 гэдэг үстэй ер нь. Миний дүүгийн мөрөөдөл чинь бүр ихнэртэйгээ хамт өрсөлдрийг бүлсэд орох үстэй. Бүтэн биеийн шинжилгээнд орох мөрөөдөлтэй шүү дээ би чинь. Одоо энэ банк руугаа л мөнгө хийгээд байна. Тэгээд анхны тэрнээс оч мөгийг бүр анхны үзий ятсан шүү. Йоо.
Өстө гоё юм ин гоё юм. За тэгээд тэр чин шийтгээд ангаргыг өдөр 7 хоногт 2 удаа яанад ордог болгочих шүү. За бүтгүүлгэд бол маш амархан. Та энэ банкны харилцагч болсон бол энэ бизнес ап. За манайхан дахин сонсоорой. Энэ бизнес зүгээр яриач. Өөрийн бизнесээ бүртгүүлэхэд л болно. Тэгээд орлогоо бизнес харилцах дансанда аваад бэлгээ аваад байж тээ. Яа. За гай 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 гай. Идара. Айрагч бүр ингээд өдрийг ингээд ангаргын титэм үггүй өнгөрч чаддгүй гэж байна шүү. Йой. За чи баг юу яриаг энэ уцныхын дугаар ядаж шилж өг. Яли хилдэм үү чод ямар ядарга те. За хил. За уцныхын дугаар 182929 182929 дугаар талбагдарэ. За тэгэд М банк Монголиг салахгүйгээр бичээд Facebook руу н орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар М банк хамтран ажиллаж байна. Баярлаа. Баярлалаа. За өдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдв хонх цохи Билгийн замаар ирсэн утас. За, дараагийн асуулт руу орлоо. За, шин загварын утас таних одоо утсыг тийм үү? Одоо 16 гэсэн үг шүү дээ. За, хамгийн сүүлийн үеийн одоо бол 16. Шин загварын утсыг ийм танихгүй эсрэг гүйцэтгэгч чинь ирүүл авах уу? Авахгүй. Яагаад? Тэр нь дүртэй болчих шүү дээ. Заавал би ямар нэг эсвэл зүйл юм уу? Би үгүй. Биэрээ төлж өгөх ёстой болж байна. Биэрээ ёо. Чи биэрээ төлөх үү надад? Чи яг барьсаад их гадаг байх тийм. Би чамтай доорож 3 удаа олон дорох хэрэг болно. Би амжихгүй ажилтаа хүм. Амжихгүй. Чи чи нэг. Ир би энэ жаргалаа бодсон гэсэн уулна. Би биэрээ үгүй. Өнөөдөр яач? За яриа. Би уулд өстэй. Тал мөнгөний нөгөөд авах уу гэсэн чи тал мөнгөний нөгөөд авна нэрэ шүү. Зүгээр бэлгэлж штэ. Авна. Би шууд авах. Дараа нь ямар ч өрөнд орсон хамаагүй би. Сонсож байгаа хүмүүс би хэлмээр байгаа хөөе. Манай анжигаахын бүр 94% нь экстраверт хүн дээ. 97.5 штэ. Үгүй 94. 94 юм уу? Тэгээд 6% нь яадаг гэж 6% нь анжигаах унтдаг. Үнэ биштэдээ анжигаатай яг ингээд дараалаад хоёр эфир оронгуутаа ингээд хоёр дахь эфирээс ингээд ядардаг шүү дээ би. Йоо. Юу ч асуусан хариулахд бэлгийл гэж. Йоо гэхдээ чиний гэдэг даа чи. Би шууд авах шүү. Одоо хоёч 3 удаа хоолнд орох хоолнд би амжихгүй ажилтай хүн чи. Би бол юу яа огт танихгүй гээд байгаа шүү дээ тий. Тань одоо би хин байгаас нь шалтгаалах гээд байгаа байхгүй юу? Огт танихгүй хүнээс бол авахгүй юу шүү дээ. Яах гээд байгаа. Би бол авчин. Харин тий. Харин тий. Тийм үү? Гар утасны төлөө хүнд ямар юмны өрөнд ордог юм? Би юу яан заяа? Би аван заяа. Тэгэл нөгөө хүндээ тий уулзнаа. Биэр төлнөө л яваад байна. Тинжээгэл нэг уулзнаа. Тинжээгэл нэг уулзнаа. Завгүй байна. Завгүй дайчтай. Монгол кинон дээр хилдэг штэ. А чи мөрэкэр хийх гэж байгаа юм тий. Аваад мөрэкэр хийчих юм тий. Авч өгч сурсан цэнхэр самбай наадах чи зүгээр. Тэр байтугай юм уу наашаа цаашаа өгөлцөж авалцчих л байдгийг. Ямар мохо хөгшин хариулт. Юу гэнэ? Ямар юм аа? Хандрал мо. Гар утсаа авах дээр юунд найгаад байгаа юм? Гэхдээ үгүй шүү дээ. Энэ мэд чи яанаа танихгүй нээс авахгүй маа. Уулзнаа л гэсэн шүү дээ. Ямар аматай. Тэгж байгаа л уулзна. Чөөрөөгөө үздэй чамтай уулзсан унтна гэсэн юм байхгүй. Хүүе. Гүүе. Одоо тэр чи ингээл гинт ингээл надад хүргэлтээр хүрээд ирж байгаа шүү дээ тий. Тэгсэн чи тэр уцсныхан цаана нэг амар гаж донтон ч юм уу эсвэл бүр нэг амар хүн байвал яах юм? Тийм үү? Тэр чи утасны ирж байгаа болохоос тэр хүн нэрээгүй шүү дээ. Гэхдээ тэгээд дараа тэр утасныхаа төлөө дараа нь яач вэ? Одоо чихэлбэл заяо. Би чамд дагаад ивэл яах юм? Хоошл ор нэг тий гэрлээ надаас ингээд утас авсан инээ трэмэрэг янз бүрийн юм хүн бичиж мичээд байвал яах вэ? Өгөр хар утасаа ирж аваарай гэж бодоо. Йой тий. Хөө би бэлгийн дэрс утас авсан тийм яах вэ? Хөө юу минь хөө ирж аваарай цаа. Хөө байн ирж утасаа аваа. Ийм үү утасныг шидчихэд юу гэж бодоод байгаа гэдэг. Оо салгалсан хар шаар чи би чамаач чи би дондог гэж утас дондог биш байсан юм бол тэгээд ичихлээ. Йой. Аха. Биний хэрлэмэр хүн байгаа хгүй та очиод орсон байна. Хэрлжилэг алхаар байна. Би яг алхана. Би болохоор зүгээр ахтай хайвд өч. Анжаа ийм юм шиг мөртлөө ярих юм байна. Үгүй яг ийм юм шиг мөртлөө яг хэрүүл дээр бол ингэж хэрлэж чаддаг. Тань шиг ясмэн дээр ичим хийё. Үгүй хэрүүл яг хийх болохоор хэрлдэж чаддаг. Тийм үү. Би ерөнхийдөө сонсогчийн байрнаас хаддаг. Яг ясмэн дээр ангараг бол алдчих. Одоо шүү дээ чи надаа ингэ уусах. Би чамд ингэж зүрхлээд бүдүүн пэ гэсэн чинь
юу гэж хэлсэн гэдэг нэг нь бүр алдаад хөөж гүйж очиж юу очиж түүсний үүтэн зүгээр зогсчих واخгүй юу. За тэрийг яриа нэг юм за. Тэгсэн чи замаа солдоож бүдүүн п зэт гэдэггүй юу. За чиглэ бүдүүн гэж заяа. Тэт гэдэг нь хэлсэн юм байна. Замаа солдоож бүдүүн. Бүдүүн нь би бүр хүн гэдэг ямар муухай юм бэ? Тэгээ хайдас гүйж очоод гүйж очоод. Тэнгүүд чи явган тэрчин машинтай тий? Үгүй үгүй тэрчин бас явган. Аа за за за. Чамд ингэж хэлэх хэрэг байхгүй гэдэг. Тийм ч жишээ хизээч ихгүй байхгүй. Би зүгээр хайна. Таавара. Би хайштай бүдүүн дүүд байхгүй. Би арайч хүнийг пэгээр нь дуудаж ёс зүй надад байхгүй л тий. Би зүгээр чамд ингэж хэлэх байхгүй гэж яриж байна. Тэгээ мигаа юусэн чи ми ту яач чадахгүй үлдсэн гэлээ. Яг тэрийг яагаад нөгөө нэг зам дээр ингэж зогсчихсон чи муу гейм ингээс тээ. За алуу муу гэдэг. За муу гэдэг. Чи муу яваач я муу. За гэтэ цагдаа магд бол алж байгаа шүү. Оо ши оултаа яваа. Йоо дээр шинч одоо чиш. Мен хоёр ингэдэг байхгүй юу? Би ингэдэг нөгөө машина тэр нөгөө зээсэнд хайцсан. Тэгээ машин руугаа явахдаа мегагийн машин дайгдсан байгаа сте. За. Тэгээ бичс чи манаа ингэ игнэ өрөө солихдоо. Ядаж ингэ чи хамрааж ихэлдэг үү? Ингэ дохиох үгүй ингэ асууд ингэ. Ингэ хамраа яалтаа гэдэг юм байхгүй юу? Ишээр хилдэг сте. Хамраа. Илтаа гэдэг. Хамраа дүүд. За. За. Тэгээд нэг юм чүүдэж чамтай ингээд мань хоёр талбай орсон чинь талбай дээр чи амар төвжрэлтэй байгаа шүү дээ тий. Тэгсэн чи мандаа хүн хортой л явааддах юм. Ер нь л бол хортой л явааддах. Тэгсэн чи бүр цагтаа нь бүр заяа. Бүр аргаарш яваа нөгөөч дээ гэх мэт нэг юм аргаа орсон. Ер нь тэгтэй байж тий талбай урдаасаа хойшоо бол байнгын чөлөөтэй өсөх юм. Ингээд хилээгүү заяа. Оо. Тааж дагаад тэр нөө дүүд гэдгийг хэлээ. Үгүй ээ дүүд бод байхгүй заяа дээ. Ооше оолтаа. Гүү. Тэр гоо тэр хүний заяа. Царай зүс. Тэгээ тэр бүр ингэ тэр чинь бүр тэр нөө том ийм давцаг шиг юм дээрээ зогсож байгаа шүү дээ. Уулна. Тэгэд заяа яг мига руу хандаад бүр ингэ тэр хаарц царай хандлага бүр ингэ бүр үнхээр аргаа байсан. Мига. Үнхээр арга байхгүй байхгүй. Одоо чи чинь яанад оролцож байгаа хүнтэй ингэ ярихгүй байвал гэрлээч тэгээ. Ооше ярил. Тэр цагдаагийн дээр нүүр нь улаагаад боож үгүй. Яг тийм юм болно шүү дээ. Ооше яг нүүнийг захаасан юм шиг. Тэр үнэхээр шүү дээ. Юу аа тийм үү? Салаач гаргачаад дараа нь ингээд юу аа тийм үү? Игнээ байраа сольт юм уу? Гаргасныхаа дараа нь юу лээ? Игнээ байраа сольж байгаа дараа гарсан юм уу? Тэр л болсон даа. Бүгд энэ яг хизээ завтай байноу тэр үедээ л гарсан. Гүүцэж ирж байгаа нөхөд салаач гараад. За одоо өдөр одоо 17 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаар за хөгжил төрөх төлөвлөлт төрийн ус байгууллага дэмжээ ажиллаж байгаа. За манай хөгжил төрөх төлөвлөлт төрийн ус байгууллага маань гişүүдтэй үйлчилдэг ийм байгууллага байгаа. Тэгээд 2012 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Дайн дэлхийн байгаль орчны сангийн жижиг төслийн хөтөлбөр тамрагдсан 11 аймгийн 19 сумын 44 байгаль хамгаалах нөхөрлөл бүлэг төрийн ус байгуулгууд зорилго чиглэл үйл ажиллагаагаараа нэгдэж 12 дахь жилдээ доктортой үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд байгалаа хайрлан хамгаалж байгальтаа хор хөнөөлгүй ээлтэй арга туршлагаар тарж ургуулж хийж бүтээж байгаа эдгэр хүмүүсийн мод бут суулгацуд бордоо зүгийн балыг худалдаа авахыг уриалж байна. Утас нь 76-4-88-70. За ингээд нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч хөгжил төрөх төлөвлөлт төрийн ус байгууллагада баярлаа. За хонх цохи. Та яагаад? За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв бэлгийн замаар ирсэн утас. За дараагийн асуулт. За. За нөхрөөсөө ч юм уу эхнэрээсээ ч юм уу шин утас ахуулмаар байгаагаа яаж хэлэх вэ анжгаа? Тэр тэгсэн биз ч. Найз ахлаа, найз өгнө. Би бол шууд хэлэн л дээ. Би бол шууд хэлэх хүн шүү дээ. Одоо чи ингээд цэргийн баяр болж байгаа юм чинь надад нэг утас авч өгсөн дээр юм шүү. Хэзээ болох цэргийн баяр? Юу амар өөр. Цагаан сараар гэх юм уу? Одоо хамгийн ойрхон оо шинжил ус тунхсны баяр гэж хамгийн ойрхон чиг сарын төлөө өдөр шүү дээ. Үгүй шүү нийслэлийн өдөр шүү дээ. Би чинь нийслэлийн иргэн хүн чинь тийм үстэй. Нийслэлийн өдрөөр чи надаа нэг утас аваад өгчих юм уу гэлдэхэд болох юм байна.
Шууд тэгэл хэл. Би бол шууд хэлнэ. Тэндээд хэлсэн шүү дээ. 16 авха яаж хэлэх вэ гэдгсэн чи өнөөдөр чинь бүр 16 градус гэж хэлээ. Хүүе, энэ одоо энэ 16 удаа ингэ эвшилсэн чинь нэг сонин бодол төрөд байгаа. Бүх юм дээрээс 16 заяа. Тийч илэрхийлдэг гэж байгаа шүү дээ бүр. Би болохоор зэрэг ингээл юм баг багаар ингээд миний утасны ингээд делиц ингээд тэн болохгүй байх, ийм ч юм болохгүй байх гэл ингээл гэхдээ ийм урт удаа хугацаагаар биш заяа. Ингээл нэг нэг үйлбэрээр ч юм ингээл өглөөл ингээл хажууд нь ингээл яриа л яваад байна. Ямхын системээр явах юм байна. Ямхын системээр явах. Тэгжэл одоо тэнийл биш бол нэг утас авч хөө. Би бол юу яанд? Ерөөсөө тэгээд гойж муугадах шаардлага байхгүй. Би одоо өөрийнх нь 15 тавлуу шууд симээ солиал хийчихнэ. Тэгэл тий тэгэл цухтагаар авчихсан. Цухтаа биш. Тэгэл чи 15 та олчихж байгаа юм. Тэгэл 15. Тэгэл оройн хурж ирээд баярлаа хайна. Араас нь ажил дээр ирж пост бичнэ. Үүлийн үргүү сайн хантай босондоо үхэл хүртэл би гайхуулна гээл. Аа. 15 авч өглөө шүү дээ. За. Зэгийг харгал хамгийн супер юм байна. Ангарах яах. Би бол тэгэл ойр дуц гацаад хэцүү байна да. Ядчихад илгэцэн агарцсан. Тэгээд ямар ч ажлын бүтээмжгүй болчлоо тий. А тийм ажлын бүтээмжтэй байсан юм боломжгүй. Тэмүү чамаг чи угаасаа утсан ашиглалтгүй л өстэй. Чи үгүй чи би яг алах гээд байна тий. Өчтөр нэг шин салаа орж ирээд влог хий. А тийм. Хойло ихнэр нөхрийн влог хийгээд би ингэ шууд шүлэг үнши. Би инфлюенсер болъё. А тийм шууд тий. Чи шууд тэгэж хэдүүлээ гэр бүлийн влог хий. Хатад л нэг шинэ утас аваад. Аа тийм юм байна. Өчигдөр яг манай охины аргыг хэрэглээд байсан тий. Аа ядрагатай. Аа өчигдөр яасан гинэ? Би ингэ ярихгүй байсараа мартчихлаа шти. Сайн. Би яг шинэ утас болоод бас нэг юу хаяа эхнэр үед хоёр ганц нэг биер уу сууд юм. Тийм биер гэдэг нь шар ярих шүү. Гэхдээ юу яа. Босаа. Гэтэл тэл мэдхгүй шаарлууд байна. Биер гэдэг ч юм шар ярих. Тэгтээ юу яа гэх юм бэ? Бас хоёр бачи шүлэг мүлэг ингээд уншаад ойлэлдэж жоохон сууд гэдэнгүүтээ. За энийг тавиулч аландаа л гэж бодчих. За чи яг цэжрээ. Цэжрээ чам шүлэг байна уу яг одоо? Цэжрээ байхгүй. Өвчлэн гүр азрын ижи танаа шүлэг хийлээ. Тэгтээ гэртээ үздэ. Гэртээ гэртээ тий. Аа за гэртээ. Би одоо чамаг одоо энэ баар маранд их нэртэй би уулж гад гинт өөрлөг юм болов уу гэж бодчих. Аа. Тэгж аа юм. Тэгж аа нэг юм дуулахгүй. Тэр чин бүр бит хоёр шүү дээ. Амар имзэг гэж тэгдээр чим. Айгу хэцүү. Ер нь бол бас мега хоёрын чинь бас ажил сайн явсан шүү дээ. Ээжийн тухай шүлэг тий. Юу. Тэгсэн ястаа тэгсэн. 26 мянган шир мэртэ болж исэн шүү дээ. Тэгсэн ястаа тэгсэн. Ана тэр хавийн зарим баарнууд чинь мегагийн гэр бүлийг оруулахгүй гэвчихсэн байх гэсэн. Би тэг ажил амар сүртэй ойлдог ёо. Айгүй. Одоо ингээд төдийгөөс өдий хүртэл одоо ингээд бид нэр өчнөө утас барьсан байгаа штэ. За би бол одоо хэдэн ус барьсан тоогоо алдсан байгаа штэ. Одоо жишээлбэл тий 2000 онд хамгийн анхны утас авч исэн гэж ботхоор чинь тий. За тэгвэл хамгийн дурсгалтай ч гэдэг юм уу тий. Тим утасны түүх чинь юу вэ? За ингээд нөгөө нэг аа юуна юу лээ утас авдаг зэрэг юу лээ скайт тэтэгээс за тэтэгээс ингээд бүр бэлэн мөнгөөр заяо тэр үедээ 500 мянган төгрөг амар их мөнгө байсан байхгүй юу замаг 7-р ангид байхад гэсэн үг байхгүй юу тэгээд ингээд аа бүр бэлэн мөнгөөр ингээд мах зараад тэгээд бэлэн мөнгөөр авч өгч байгаа байхгүй юу Samsung-ийн ингээд дилгэддэг за тэгээд нөгөөдхөө аваад маргааш нь ингээл нөгөө нэг яах вэ гоё гайхалмар санагдсан шүү дээ чи хэрэгжээд удаа customer commerce гэж дуулж болол ингээд явж исэн чи гинхэн тэгээд миний нөгөө дуу алга болсон заяо яас юм бол гэл гэсэн чи зүхнээ суйлцсан ээ оо тэгээд чи нөгөө ойлаад ордог ч юм уу тий ингээл бүр яг ингээл аваад нөгөө ойлаад орсон гэсэн тэгээд юусоо ингээд хашигчаал орсон шүү дээ тэгээд юусоо аваад нэг ч хоноогүй юм уу нэг хоноод маргааш нь баггүй ёо тэгээд хараалтай хамгийн амар юм зүгээр ингээд аав ингээд мөнгөө ингээд ингээ тоолоод тэг мах цараад авч өгч байгаа штий тэр нь л амар харамсалтай байсан тэгээ би баг утас ахуулаад тэгээ даа чи ойлаад орсон гэсэн би ойлаад орсон мингэри дуу болоод орсон надад надад бол л үнэхээр миний амьдралыг хар бараа хөмөрхшгөл болж байгаа штий яста хөмөрхшгөл болсон аяа яа тийм дурсгалтай утастай за би бас юу яаж гэсэн баян утас алгуулгачдаг тэгээд тоочтой утас аваад тэгэл сүүлийн удаа ээж надаа нэг 135 мянган скайт скайн юм тоочтой утас авч өгсөн чи би хүзүүндээ зүгөө явдаг байсан юм. За 10 жил дээр. Тэгсэн чи нэг яг гэрлэг орох гэжсэн чи орцны үдэнд ахнтаа энэ бамбруу шиг оруулаад өгчөж манай найз гүн тэгээд. Тэгээд оруулаад өгсөн чи
ахтаа нэг уцаараа яриулчихаж гээд. Тэгээ уцаараа яриулчихсан чинь суул тоглоцгоо гэж. Оцоор гараа явчихдээ. А би бэлгийг ахиж гээд яасан чинь. Бэлли чинь тэр дээр үлдсэн шүү дээгээд. Тэгэл уц байхгүй. Тэгэл би цагдаад очиж мэдүүлэг өгөөд гоц сонорын зураа. Тэгсэн чи яасан гэж бэлгийг би бүр сүулт олж байгаа байхгүй. Аха. Миний бэлгийг шууд авангуута Курт гинх энэ малгай дотор хийчихсэн. Тэр нуу уцны чинь уцаж авч явсан юм уу? Ямар ээ. Хэрэгчлээ фороо гартаа таарсан юм шүү дээ. Йоо, ямар эвгүн бэ те. За, миний хамгийн дурсалтай утас бол шүү дээ. Хамгийн анхны утас байхгүй. За. За, ингээ Mobicom чинь надад арай ихтэй дээсэн байхгүй. Mobicom жоохон үнэтэй дээд ингээд тэгээ явж идэл чи анх Skytel орж ирдэ шүү дээ. Тэгэл би аав дээр очил. Аа, манай аав энэ юунд хүмүүлгийн сургуульд бас декан байсан. Тэгээ очиод аавас Апын уцтай болох гэсэн танаа 15,000 чөлөө 30,000 чөлөө тиймэрхүү л үнэтэй байсан. Би танд яг цалингаа буухдаар өгнө мөгнө гэл. Тэгэл одоо манай нөгөө жаа байна хоёр. Хоёулаа цог очиж авч байгаа. Тэгэл манай нэг найз бас тэнд нь ажилддаг. Тэгээд та хоёрт янзын гоё дугаар аваад тавьчлаа мавьчлаа гэдэг. Тэнгүүд манай хоёр одоо кэлсэл зохицуулж байгаа юм дэрлээ. Тэгээ очиод хоёулаа уцсаа тэгсэн чинь тэр чин дугаар аваад ингээд шинэ хэрэглэгч бодоод гэрээ ингүүд нэг юм дэлгэлддэг ингэж анти мантин босдог утас зүгээр үнгүй хөжлөө штэ. Тэгэд нэг тийм утас өгцөн. Тэгсэн анхны хэрэглэгчтэй тэмчилсэн байхгүй нэ. Тэгэнгүүтээ би нөөдхийгөө зүгээд ингээд ингэрийн кармандаа хийгээд антенныг босгож явдаг. Хүмүүс бас анзаарахгүй байж байна. Анзаарах гэдэг антенныг босгож явдаг. Тэгэд над руу хинч залахгүй штэ. Ойлгомжтой штэ. Над руу ер нь хин ярих вэ те. Тэнгүүд жамдаа мань хоёр цог явж идэг өө нөгөөхнийхээ нэрийг хэлчихлээ шүү дээ. За, тэгэж явж байгаад. За. Таксмоноос нэг нэгэн дөрөвгөө залгад. Тэр үед чинь нэг юм карта таксмо байсан шүү дээ. Тэгэд би одоо жишээлбэл ингээд карта хийгээд таксмоноос жамнаг утас руу залгаж шүү дээ. Тэгэд тэнд дугуурнгууд жамна цаан готны зүгөө тасалчихын. Жамаатын тодлоо яриад бах ёо. Йоо ээ. Хамгийн анх уцтай болж байгаа маань тэр хөөрхөө юм. Тэр нөгөө нэг мэдээлэл холбооны тэгжил явдаг байлаа штэ. Аа. Энэ юуны миний хамгийн дурсалтай уцсан байхгүй. Жокийн хажуудалд байдаг нэг тийм уц сарлах газар өсөж штэ. Уцаар ярилдаг. Тэр зүгээр л шууд. Тэр чинь шуудгийн нэг салбар штэ. Шуудгийн салбар. Аа, тэнд уцаар ирээд байдаг үү? Гээд яарч шуудгийн салбар байхгүй. Уцаар орж ярина штэ. Ер нь бол. Юу, би миний хаштай те би хамгийн анх одоо яг тэр анжигаа яриад байгаа тэр нэг лалдар том юм суурин эзэн хэлэгчтэй хар скайлээ уулаасаа. Тэгээ ингээ би скайлаас Mobicom руу орж байгаа байхгүй юу. Тэгээд нэг юм час улаан онгийн 5110 аваал. Тэгээл ингээл 5110-аас 3210 3310 гэж явж хагаад 8210 авснаа дараа нь би 8310 авсан байхгүй юу. Бас улаан онгийн 8310 авч айн орлон жижиг олон нэртэй юм. Тийш. Тэгээ ээжсэн чинь одоо би шахаа шиг юм байдг хэсэн те 83 орлоо. Тэсч бид нэр эштэй те шахаа шиг биш агүй өрхөн жижиг. Тэгсэн чинь одоо энэ нөгөө нэг модны хоёрын энд нэг ийм хэлбэртэй биш үү? Коллектив билүү? Баанг нөгөө нэг үүр өглөө алтал шоуддаг гэсэн газар чи коллектив гэдэг газар үү гэсэн баггүй. Тэгсэн чи тэнд ингээд найзартайгаа ингээд шоуцсан явж аваад би мөрдөг баггүй. Юу нэг хармаар санагдаад тэгээ ингээд гарцаа явж исэн чинь яг ингээд модны хоёрын ингээд дээшээ өгсөл ингээд явж исэн чи ардаас нэг хүн дагаадсан баггүй намайг. Тэгээ би ингээд яг за яг энэ надаа яг яах гээд байгаа юм бол гэд. Тэгээ би ядчаад л ингээд бэйжэнд очиод нэг юм хамрын хаалганд орчоод ирсэн. Тэгээд ингээд яшис чинь яг ингээд нэг юм гуугаал алхаа нэг л урцаад ирэнгүүт би эргээд харсан байхгүй. Тэгсэн чи эргээд харсан чи шууд миний ингээ гарнаас барилж аваад. Тэг би яг гэж байгаа гэж уцаа өгөнгөт миний хамраа ингээд барай. Мэй өгцөө. Тэнгүүт ир нэ амир заа юу. Аваад яг тэр өдрөл авсан байсан бэс уцсан юу. Шош нь уц идэх шиг тийм уц. Тэгэл миний уц мус холбогдгоо болоод ингээд байхгүй бол юм аас тээ. Маргааш нь манай найз нар намайг яасан юм нэг мэдхгүй ингээд яаж аа. Тэг би нэг уц олоо. Тэгээ нэг юм найз нартайгаа яриад инглиш. Йоо чич баг дээрэмд үлцгийж баг бэлгэлцсэн юм биш үү дээ. Тэг би хамгийн гол нь зүгээр л миний хамарлуул бити зөхөөсөө л гэж бодсон. Намаа надлууны хүүхдүүд ярьсан чи би аппаратаа ингээд яваад шүдлүүл өртч болохгүй шүү. Яг тийм. Амаа тарсан гэж бодоод байгаа. Хамраас нэг 3 2 лөө 3 хуглаж ирсэн шүү дээ. Тэгээ зодон болохоор л ингээд хамраас дарж ивэл усна хамаагүй. Ямар муха боёо гэдэгтэй ингээд дарж ивэл. Йой. Айгу эрт хэвэрт хэндэр тийм. Тэр чи хардаа тэр үед
6000 юаны одоо би 2024 оны юм ярьж байгаа штэ. 6000 юаны хангалт чинь бас нэлийн өндөр. Өндөр өндөр юм байна, тийм байна. Өндөр юм байна, өндөр юм байна. Тийм ч одоо ингээм хамраа хамгаалгүй яа дий, тийм штэ, тий. Би миний шүдлөө нэг цохол миний хамгийн шүд үүрээд удаа шүд. Тий хамгаалгүй. Сүлтэй үр баг ингээд хөрөнгөө цөмрөөд байгаа юм амар. Тэгээ зүгээр ингээд эмчлэр нь айгуу тодорхойтой хоёр савх хийж байгаа датчихдаг. Тэгээд болоо. Чигтэй би яг тэгж байгаа юм гарсан ингээд ночигнуулаа алсгүй шүү. Тэгдэж штэ. Би өөрөө 2-3 удаа алсчихсэн штэ. Бурхан минь. Цус хоочод юм шүү. Сүлдө сурчдээ штэ. Найзууд байцууд тэгж зүгээр аль байжаа гэд так гэл тэгээд за. Зүгээр. Тэг халуун дээр нь л гаргана л да. Хэвээ амар юм байлаа. Халуун. За. Уламжлалтад 17 цаг 42 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар комплект хүлэхмэл хамтран ажиллаж байгаа. За наатга нааш наваад харуулъя. За ингээд хөөргөө. Чихрийн сав шиг ийм савтай байдаг. Тэгэхээр албан байгууллага аж ахуйн нэгжүүд тавхтаа чихрийнхээ орондоо одоо бас тэ үйлчлүүлэгчдийнхээ эрүүл мэндийг бодоод ингээд савтаа наваа тавьчих юм бол хүн болгоо орж ирээд ингээд бас авна штэ, тийм ээ. Нэмээ амир хөөргөө энэ дээр юуг бичсэнсэ гэж миний чихрнүүд амттангуу гэдгээ бичсэн заяо. Савыг гээд ашиглаад миний амттангууд гэсэн дотор конфликт мовт чихэр бихэр бүгд амир хөөр гэдэг. Манай 6 настай. Наад гэж одоо яг чихрийн оронд идчихээ. Тийм штэ. Манай 6 настай хоолоо өвдсөн байсан. Тэгээ чихэр гээл нэг 2 өдөр дистралаад өгсөн зүгээр болчихсон шүү. За тэгээ одоо томоо төс төвчний дэгдэлт юу ихэллээ, хүүтний үйлрэл ихэллээ. Тэгэхээр одоо яг ингээд ханаа томоо үрдэг. За тэгээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас болон манай эмч нарч гэсэндээ өвчин тусныхаа дараа биш урьдсан сэргийлэх хэлээчээл гээд байгаа. Тэгэхээр яг одоо энэ томоо төс төвчний дэгдэлтийн үетаас өөр өөрөөр урьдсан сэргийлээд дархлаагаа дэмжээд ханаа төрхөөс урьдсан сэргийлээд энэ конфликтыг хүлээл явж байгаа гэдэг. Энэ нь бол одоо энгийн бидний энэ барьж байгаа бол энгийн эднээс гадна цагаан гатай, жүржтэй, лимонтой гэдэг ингээд дөрвөн төрлийн бага шүү. Аль дуртайгаа өөрсдөндөө сонголтоор аваарай. Зүгээр кармалаад явчихдээ шүү. Тэгээд жихэр шиг санахлаарэ нэгийг авч хөдөлчихөөл. Тэгээл гоё. За 3 наснаас дээш бүх насныханд зориулсан. За хоолон өвдөлтийн үедээ өвдөлт намдах үйлдэл те дан ган санаад гэхгүй те. Энэ айгүй зүгээрээ зүгээр гэртээ аваад тавьсан байгаа зүгээр шүү манай. Тэгээ уус энэ ч нэг хямла брэндийн болохоор ургамлын найрлагатай учраас хамаагүй зүгээр чихэр шиг идгээд байгаа байхгүй юу? Энэ чинь хоолон өвчин хүндрэхэл айгүй хэцүү юм байлээ. Ер нь бол 5000 жилийн түүхтэй аюурвэдийн анагаах ухаан гаргаж ирсэн юм гээд байгаа шүү надад чи. Яг үнэ. Ярихгүй. Тэгээ энд нэг хөөрхөн хэрэглэгчэн сэтгэл явж илээ. 4 настай хүүхдийн ээж гэж байгаа байхгүй юу? Цэцэрлэгт явахад нь өглөө өрөөд заавал конфликт хүлхүүлдгээ. Өмнөх жил хоолон улаагаад ойр орхон одоо нөгөө бид нар хуцуул чаналгана гэдэг штэ тий. Ингэ ханиалгаад байсан. Энэ жил 9 сараас эхлээд хүлхүүлсэн. Одоогор ханиа төрөхгүй амар байгаа гэсэн мэлээ. За мега утасныхан дугаар хэлж өгөөрэй. За утасны дугаар нь 9917 89 57 99 47. Техник 67 дугаараас холбогдоод ер нь бол агар болон бүх юм сангуудаар байгаа. За агар фарм гэж үчид фэйсбүүк руу орж болно. За мөн захир төмөр цэг имэн гэж бас орж болно. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар конфликт хүлэхмэл хамтран ажиллаж байна. Баярлалаа. Баярлалаа. За бүгдээрээ одоо юунда асуулт хариултанда биш асуулт асууганда хариулна. За. За. А саяхан авсан уцсныхаа дэлгэцийг хагалчихсан гэдгээ ихнэр нөхөр ч юм уу найз залуу найз сүдэ яаж хэлэх вэ? Аад нь орондоо ороод учраа олно, бэд нь чимээгүйхэн дэлгэцээ солиулна. Гуравт нь хагаснаа мэдээгүй бол жүжиглэн, дөрөвт нь хүүхэд хагалчихсан гэж гүжиртэн. Орондоо ороод учраа олно. Орондоо ороод учраа олё. Шөндөөл багтааж учраа олно да. Би хагаснаа мэдээгүй болж жүжиглэнэ. Хүүш хинцээ таагарчдаг байна. Тэр нөгөө нэг тэр вайны гадна л хайрцаг шиг. Хүүш ямар сони ингээд. Би бас хөндөл багтаж очроо. Тэр энд нэг ийм хариулт хэлсэн бол нөгөө нэг манай үжийн ачраар орж ирсэн байхгүй юу? Ээжийнхаа өгзгөн доор нь авчиад тавьчихдаг утас. Йоо ямар зү үе. Тэггүй ээж нь юу юм бэ? Наа саналаа өнгөрсөн жилдээ. Ээж тавины утсыг хагаслаар тэгээд ээж нь юу юм болоод утас авч гүсэн заяа. Тим түүгээс байна. Амар. Тэр бол бүр явчихсан. За за данч тийм хариулт байхгүй юм чи. За би зүгээр ямар найз залуу малуу байх шүү. Тэгэл өөрөө очил тэгэл чимээг хүн хэлэх гэсэн. Нөхрөнгөө доороо аваач тавьчих. Чи тэгвэл хүүхэд хагалчихсан гэдэг гүжирдээд үсэх юм шүү. Хүүхдийнхаа өгзөн доор тавьснаа тэг. Чи тэг гүжирдээд үсэх юм уу? Гинлээ чи дандаа гэн. Гэрлэг яах вэ? Нэг ходоод хэлчихээ үзээч яах вэ? Нэг гүжирдээд үсэх юм биш үү? Гэрлэг гэж охныг хэлж байгаа шүү манай хаа. За санал асуулгын дуун гарсан байна. Саяхан авсан утасныхаа дэлгэцийг хагалчихсан гэдгээ эхнэр нөхөртөө яаж хэлэх вэ?
орондо ороод учраа олно гэдэг дээр 77 хүн буюу тоёрын нэмээд 79-31 хувь заяа. Чимээгүй хүн дэлгэцээ солиулна манай талынхан тимэ ната нилээд 207 хүн буюу 42 хувь. За хагалснаа мдэггүй болж үжиглэн анжигата нилээд 49 хувь хүн 19 хувь. За хүүхэд тагалчихсан гэж гүжирдэн гэдэг дээр бас 19 хүн байна 8 хувь. Яа. Огн тана талайх штэ. Наадчих. Хойло хойло гэхдээ орондоо яг яаж учраа болох юм? Орондоо л учраа олно да. Сүндөө л багтаж. Үгүй үгүй. Нар манд хаас л юм учраа олно. Үгүй ингэж болох юм шүү. Та хоёр орондоо учраа олчоо чимэг өгөө очиж солиулчих юм шүү. Үгүй би чамайг хаах панаалд штэ. Юу яриад байгаа. Хөөш мега ингэдэг гэж чи бүр нэг хонёор намайг авна гэж. Лизингээр уцаавж байгаа хөөхөн үхний хөөхөн үхэн гэдгүү гинэ. Аа. Ажилгүй үхэн гэдэг гэж байна. Ойлгож байна. Би тэ ажилгүй юм уу? Үгүй би зүгээр л хэлсэн. Оо, зүгээр хэлж байгаа ч утас авч гисэн шүү дээ. Би ажилгүй. Гэхдээ харин ч хөдөлгөөн. Яста ажилтай яа. Чи яагаад ажилтай? Би яагаад ажилгүй очиж байгаа юм бэ? Зээлээ төлж харах нэг чи хөдөлмөрч байгаа юм даа. Иш нэмээд ойлгохгүй. Иш нэмээд ойлгохгүй. Тэр 6 настай хүүхэд ч бас ингэ. Ангаха миндэ ангаха. Үгүй энэ нэвтрүүлэг дуусааг байхад дүрс үрсээ аваад байгаагаа. Ой яа яа юу юм бэ? Халтууртай тэ нүгэ. Ашлаач муу гэдэг үе ядраад тэ. Хөөе бас ингэсэн гэж байна. Айфон 13 гарч байхад цоошин утас бэлгэлсэн гинэ. Тэгээ 2 сар үргэснийхаа дараа салахта авч өгсөн утас авъя гэсэн чи банцсандаа олоод симтэг өгөө явуулчихсан гинэ. Энэ нэг яви баа. Ер нь бол тэ ийм нэг шок зан ер нь дэлхий дээр байдгийл юм байна те. Нэг үерхчээснээр тэ ингээд салахта би бэлгээ авъя гэдэг. Хөөе тэгтээ нэг сонирхолтой юм байна. Хизээч тэг би надад би бол тэр агарга бол яг авна. Би бол нэр за таныг бас айгуу тийм 100 таал гэж авах чүлээ. Аястаг нэг чи надад лизингээр уцаавал өгч штэ. Би одоо жишээлбэл тэ. Тэнгүүд штэ. Яг за машин авъя гэх юм. 3 өрөө байра авъя гэх юм уу? Айгуу шимшгтэй шттэ. Хөөе хөөе. Би чи. Би нэг гоё юм ярих гэдэг юм аа. За, газ яар. Мега хаасан гэдэг лизингийн хуцаа өгч шттэ. За, за. Би мегатай хоолонд орохгүйгээ 4 өн хөдлөгчвөл мега лизингийн төлхөө болчоор миний утас шууд логлогдчих дим билээ шууд. Зарим лизингийн газар учраас тийм болцсон юм билээ шттэ. Чи бэ чи. За, за, наа чи яах вэ? Чи тэгэд нөө надад өгсөн хоньо буцаад авах юм байна. Яа, яа, гараад тань. Гэр бүлийнхээ уучлаа. За, Улаанбаатар хотод 17 цаг 50 минут очиод байна. 2000 энэ үрээд 2024 оны 10 дугаар сарын 17-ны Яа Нэвтрүүлэг радио 3 дугаар студид хөвчөлтөө хөнгөн байцгаах сүрэтээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар М банк зам он кофе төлөхмөл хамтран ажиллаа. Баярлалаа. Дэлхийн монголчуудын байцдаа энэ ч тийм ямар хэцүү юм бэ? Дуусааг байна. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3. Чи бүтээн үү гэдэг.